нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн уу хүмүүдээ? Би Кобус гоо байна. Харин маалаа тийм билээ. Эрхэм мод. Эрхэм мод юм уу? Яасан гоё нэртэй юм бэ найз маань? За хэдэн настай вэ? 4-5. 5 настай юу? За, чи миний бүтээлч болонд хүрэлцэн ирсэн байна. Чи өөрийнхөө бүтээлийг танилцуулахд биелэн үү? Биелэн. Найз маань үнэхээр гоё бүтээл хийж ирсэн байх шүү хүмүүдээ. Үнэхээр авьяастай юм байна. Одоо бүгдээрээ найзынхаа бүтээлтэнд танилцъя. Вау! Энийг чи өөрөө зурсан юм уу найзаа? Ямар гайхалтай юм бэ? Найз маань үнэхээр зураг зурхтай авьяастай юм байна шүү. Энэ гол нь байгаа бүндэр бүндгэн юм юу юм найзаа? Цаас. Цаасаар ингээд магаад бодсон юм уу? Аах, яасан гоё юм бэ найзаа? Энэ бол үнэхээр гоё юм аа. Яаж ингэж хийдэг юм бэ? Чи надад заагаад өгөөрэй заяо. Ингээд хийгээд амархан уу? Амархан юм уу? За тэгвэл найзаа. Чи жоохон сандраад байгаа юм уу да? Сандраагүй үздээ. Үгүйгээд микрофон дээр хэлчих. Үгүй ээ, би сандраагүй хэлчих. За хэлээрэй. Би сандраагүй. Маш сайн. За найзаа, тайзан дээрээ гараад үгээ тод шүлгээ чанга уншин шүү заяо. Тэгээ Кубус комнэс чамд амжилт хүсэж байна. Бас өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус нухшаа бэлгэлж байна. Манай та. Зүгээр ээ. За би чамаг тайзан дээр өрж байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? За тайлцээ надад чамаг ин гэдэг вэ? Эрхэн мод. Хэдэн настай вэ? 5. 5 настай. Хөө банга. Та манай нэ ямар ямар хэлс төрх юм. Тоо. Шүлэг. Шүлэг байгаа юу? Үгүй үлгэр. А үлгэр юм уу? За. Ойсох. Ойсох. Ямар гоё юм бэ? За. Эхлээд дууган сонсъё. Өглөөний нар дээр уралдаад өсөж өндөр болох гээд цэвэр гоёхан хувцаллаад цэцэрлэгтэй ирлээдээ багшаа сайн байна уу? Бүгдээрээ сайн байна уу? Багшаа сайн байна уу? Бүгдээрээ сайн байна уу? Унсаж тацурах гээд цэвэр гоёхан хувцаллаад цэцэрлэгтэй ирлээдээ багшаа сайн байна уу? Бүгдээрээ сайн байна уу? Ха, одоо хэрнээ гурав найзын гоё үлгэрийн сонсъё. Эртээ үрдийн цагт өнхөн мэндингийнхаа тал байд. Менжи ургуулж ийнэ. Тэгэд нэг өдөр харсан чим менжинд маш том ургаад өөрөө татгаж оролтыг хүчлээ тати яасан том менжин бэ. Тэгээ ингээд дуудаж ийнэ. Ингээд дуудаж ийнэ. Ингээд нааш энд том менжин бэ. Хүчлээ тати яасан том тэгэд чөхнөө нааш энд том менжин бэ. Хүчлээ яасан том менжин бэ. Тэгэ чөхнөн нохоогод удаж ийн нохой нааш энд том менжин бэ. Хүчлээ тати яасан том менжин бэ. Тэгэ нохой муурад удаж ийн муура нааш энд том менжин бэ. Тати хүчлээ яасан том тэгэд морин хулгана дуудаж хулгаа нааш энд том менжин бэ. Хүчлээ тати яасан том менжин бэ. Тэгэд өөрө сугарж гарч тэрүүгээр амттай менжингийн хоол хийж идэж ийнэ. Төгсөө. Хуаа! Яаж гоё юм бэ? Энэ үлгэрийн хин зааж өгсөн нэ за? Оро анаагийнхаа утаснаас олсон. Яасан мундаг юм бэ найз маань? Хүүхдүүдийг биш утсаарлаа л гэдэг. Бас юм сурдсан юм биш үү? Тийм байх тийм ээ. За дайрны гурван найзаараа сод алах уу? Хоо хай дутаа хоо дэр гэгээтэй тэр юу вэ? Нохоо! Зүпэн. Чи түгээрээ би түгээрээ билетэн галын тахад байна тэр юу вэ? Монгол гэрээ бүслөөр! Зүпэн. Yes! Алтан хаала хавдаж, мөнгө хаалга нэгдэж, 1000 зул асуулт. Аа, энэ биш үү те? Юу вэ? Өдөр үеж байгаа шүүн болоод тэгээд од дүгнэ. Зүпэн. Яа! Богоч яасан бод юм бэ? Шууд харагдаж шин. Йоо! За, өөрөөсөө гоё юу нэ за? Байхгүй. За,
За тэгвэл зөндөөл ав яасан мал мундаг үзүүлсэн найзыгаа дараачийн үе болох тогтоомын болонд авирч байна. Тогтоомын болонд тавтай байрал. За найзаа, хоёулаа тогтоомын болонд хөрөлцөн ирлээ шүү дээ. Ямар байна? Гоё ээ. Гоё ээ нөө. Чи бас авиасаа саяас гоё үзүүлсэн шүү заа юу. Найзаа, одоо хоёулаа азыг хурд болон бэлгтээ тооныхоо үеийг давх хэрэгтэй шүү заа. Эхлээд хоёулаа азыг хурдээ эхлүүлцгээе. Батавсны дарлаа. Натэр таарчлаа шидтэй найза. Одоо би чамаас асуултаагаа асуух болоо. За сайн сонсож байгаарай. Адууны үр төлийг юу гэдэг вэ? Унаг. Унаг. Зөв найзуу та. Тийм ээ. Зөв байна. Айр үргэлж. Яасан мундаг юм бэ найза? Ийм мундаг найз маань одоо бэлгтээ тааруугаа шилжчих нэ. Ингээд бэлэгтэй тааруугаа шилжцгээе. Байна бид хоёр бэлэгтэй тааруугаа хөлөхөд бэлэн болсон байна. Одоо би давсны дарыг. За найзаа, энд нэгэн арыг хүртэл тараад байгаа шүү. Найзтай дуртааны тоогоо хилээч. 10. 8 гэнэ найзаа. 8. За 8-ыг сонгож байна. Бицхан бамбар тоглоомын дэлгүүрээс Монкардын бүх загварыг 25% хямдралтай авах эрхэм бичиг ажиллаа шүү дээ. Мөн дээрэс нь манай нэвтрүүлгийн ерөнхий бичгийн гарын билгүүдийг ажиллаа. Манай за. За би тавьчи. Хүүхдүүдээ, найз маань азыг хурд болон бэлгтээ тоогоо маш амжилттай дуусгалаа. Найзыгаа одоо тайзан дээр урьж байна. Заманы засуулсан дээр сайн хариуллаа тийм ээ? Илгүй яг уу ёстой мундаг байна. Манай нэвтрүүлгийг үздэг үү? Үздэг. За тийм шүү гэн асуулсан дээр мундаг хариул. За ингээд найз таац жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Найз маань зөндөө олон дуушилдэг сураарай заа юу. За. Баярлалаа. Ку-ку-ку кубус. Бум витамин. Кубус. Ямар сахар вэ? Кубус. Дүрэн жимс. Тигээд юу гэж? Кубус. Чамайг өндөр болгоно. Under, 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 under